Их булаг аршаан. Агидэ ярьж байна. Шүү дээ. Сэрго. Сэрго. Наша. Наша. Хай. Одоо тийш явж байгаа хүмүүсийн хоол идчихээд ярьлаа юм шиг байна. Одоо яг Бичиж байгаа юу гарч ирсэн. Янз юм байна. Аршаа ямар хон Янзтай юу? Аймар сэргэлэн. Толгой хаагдаж шээ. Янзтай. Өчигдөр архи уугаагүй юм шиг л болчихлоо. Архи уугаагүй юм шиг л болчихлоо нээрээ. За баяр янз нь. Янзтай юу? Одоо бүгдээрээ ядарч байгаа илэрсэн гарах юм. Хэдүүлээ ч одоо яг аль замд явбал байна? Аль нөгөө нэг ууж Хутаг өндөр орох гэж явна даа. Булганы хутаг өндөр. Өндөр цаашаа нэг 200 явхад Мөрөө орно. Мөрөнгөөс цаашаа нэг 100 явхад. За цаашаа 20 км яваад Жалхнаа дээр дээр очихгүй явж байна. Монгол орны үзэсгэлэнт байгалаараа аялж байгаа хоёр найзтай. Өнөөдрийн сэтгэгдэл. Толгойн аршаан хэрэг. Толгойн аршаан хэрэг. Толгой хичээж үзэх юм байна. Зураг аваач нь би байлаа. Энэ хаана юм? Аймар. Аймар. Бороо орсон. Тийш явбал бараг 30 юу байгаа хаа. Шингэр Буян тий. Тэгж ярьж байгаа шүү дээ. Юу муу лээ. Тийм. Хөвсгөл аймгийн Их уул сум. Их уул гэдэг газар байна. Тэгэхээр ингээ хараа. Аа. Тэр өөр байгаа. За. Тэр тийшээ зам тийшээ орсон байгаа. Тэр яг очихгүй. А тэр үү? А тэнд явчих гэж үү? За тэгээ тэгээ. Сайхан Баян Их уул. Тэ. Тийшээ явах юм нэг юм. Тийшээ явах юм гэсэн зам. Бүрэн баяртай. Хөвсгөл аймаг. Цаашаа Ханх тийшээ Чанхай явдаг гэнэ энэ замаар л ороод байна даа. Бензин авах зогссон. Эндээс манай аав ирж байгаа. Дамбаа ирж байгаа. Үгүй зүгээр. Тэр юм. Туутай шүү дээ бүгдийг ороо шүү дээ. Яг мөрдгүй шүү. Би хөшгөө биш шүү. Аа суус. Манад ирсэн шүү. Ямар хөөрхөн юм бэ? Бабуур шиг юм хайшин. Одоо яг уу нураа авах уу? Зарсаа авах уу? Тавч та. Доороос бод. Яа. Аа, сайн байцгаана уу? Нөө байхгүй. Хилтэй шоколадтай. Юу вэ? Та нар хаашаа төв явж байгаа юм? Татвал оруулаа орсон. Татвал байсан уу? Би брэнд барааны дэлгүүрээр тэр татвал нууцаар зарсан. Ваа. Ваа. Гайхалтай. Гайхалтай. Вау. Яа. Газрын дэв ажаа.